хүмүүсийг бол бүрэн дэмжиж байна. Цаг хугацаа алдалгүй шийдэх нь зөв гэсэн байр суурьтай байна. Ер нь гал түмөр уус аюулт өвчин гэдээ хаана халуун цэг байна, тэн дандаа манай онцгой их маань чин сэтгэлээсээ ажилтдаг. Одоо ч гэсэн ковидын үед өөргөө маш сайн гүйцэтгэж байгаад бас талархал илэрхийлээ гэж бодож байна. Тэгээд энэ COVID-19-тэй холбоотой бид тусгай хууль, нэг удаагийн хуулийг хэлцэх асуудлыг өнөөдөр оруулж ирээд хэлцэж байна. Тэгээд энтэй уялдуулаад бас эдийн засгийн чиглэлийн чухал асуудлуудыг ч гэсэн цаг алдалгүй оруулж хэлцэх хэрэгтэй байгаа учраас засгийн газрын зүгээс саналаа яаралтай өгөх, зарим тохиолдолд онцгой горим дээр бас саналийн өөр маягаар шидэгч заалт байдаг юм шүү дээ. Өнөөдөр ажлын хэсэгт бид нар энэ асуудлыг ярьсан байгаа гэдгийг хэлье гэж бодож байна. За хоёрт нь энэ улсын хурлын дарга, улсын хурлын гишүүд өргөдлийн байнгын хороонд одоогийн байдлаар ингээд 750 хүнээс бүгд найрамдах солонгос улсад эмнэлгийн шугамар яваад одоо тэгээд орон байргүй болцсон байгаа, эсвэл дамжиж ирж байгаа гэдэг энэ өргөдлүүд ингээд ирсэн. Тэгээд яг эннийхээ хариу, энийг яаж шийдэх вэ, хэн төгсөн бол эргэж хариу өгөөч. Одоо нөгөө ард түмэнтэй ганц гүр болдог мэдээж байнгын хороо, өргөдлийн байнгын хороо байгаа. Тэгээд энэ ханиг би бас улсын онцгой комиссын даргад өгчөө гэж бодож байна. Инх төвшин дарга, бадрал даргад өгчөө, та бас энийг сайн анхаарат. Олон мянган иргэдийн амь амьдралтай холбоотой юм асуудлууд байгаа учраас бас нэг үзэж хагаад энд багтж байгаа юм уу, ямар шалтгаантай байгаа юм бол үзээд энэ хүмүүст бас тодорхой хэмжээгээр хариу өгөөд эргээд хурлд мэдэгдүүлэх баярлах байна гэдгийг танд хэлье гэж бодож байна. Тэгээд энийг өгчөө. За үйл. За гишүүд үг хэлж дууслаа. Одоо байнгын хорооны саналаар гамшигтай хамгаалах тухай хууль, нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн засгийн газрын тусгай сангийн тухай хууль нэмэлт оруулах тухай, улсын тэмдэгтийн урамжийн тухай хууль нэмэлт оруулах тухай, онц байдлын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төрийн болон орон нутгийн өмч өрөнгөөр бараа ажил үйлчлэгийн худалдаа авах тухай хууль нэмэлт оруулах тухай хуулийн төсөүдийг хэлцэх нь зүйтэй гэсэн саналын томьёолоор санал хураалт явуулнаа. За, сэдэн балын цогцлмаа гэшүү.